Албан дотрын урамшууллын системийг бий болгосон IT ажилтан 30 гаруй удаа сугалтанд ходсон мэдээлэл цацагдсан нь олон нийтийн шүүмжлэгийг ихээр дагуулсан юм. Шудраг орцтой хэрэглэгчийн төлөө газраас дээрх мэдээллийн мөрөөр хяналт шалгалт хийж өнөөдөр дүнгээ танилцуулсан байна. Шудраг орцтой хэрэглэгчийн төлөө газар стандартчлал эмжилсэн газар цагдаа үерх газрын эдийн засгийн гэмтрэгттэй тэмцэх алба болон төрийн бус байгууллагуудын төлөөлөл нөөтийн азтан шалгуулах суглааны явцад гинтийн шалгалтыг хийжээ. Уг шалгалтаар суглааны бөмбөлгийг гаргаж буй тоног төхөөрөмж түүнтэй холбоотой нөхцөл байдлыг шалгасан ч ямар нэгэн зөрчилгүй байжээ. Гайл татвар санхүүгийн мэдээллийн технологийн төвийн өмнө ажиллаж байсан болон одоо ажиллаж байгаа ажилчдаас 2018-аас 2020-онд 47 албан хаагч давхарсан тоогоор 89 удаа нийтдээ 3.8 сая төгрөгийн хонжирог олсон байна. Хамгийн өндөр дүнтэй тохирол нь 4 удаагийн тохирлын нийлбэр дүнгээр 310 мянган төгрөг хоцсон тогтоогчээ. Гэхдээ энэ нь ямар нэгэн байдлаар хууль зөрчсөн гэдэг нь цагдаагийн байгууллагын хийсэн шалгалтаар тогтоогддог байна. Нүүдлийн суглаанд хамгийн өндөр мөнгө хоцсон 2 сая төгрөгөөс дээш мөнгө хоцсон одоо энэ бүх одоо хожигчийг гайл татврын байгууллагад ажиллаж исэн хүмүүс болон одоо ажиллаж байгаа хүмүүст хамаарал байна уу гэсэн юм судалгааг цагдаагийн байгууллагад хамт хийсэн байгаа. Энд л батлагддаг байна. За цаашд бол бид бас энэ нөөтийн одоо суглаа нөөтийн одоо татврыг илүү боловсруулахгүй болох шаардлага байгаа. Тухайлбал зарим улс орнууд бол одоо хямралын үед бол нөөтийн татврыг бууруулдаг. Эдийн засгийн өсөлтийн үед бас нөөтийн татврыг нэмдэг. Ийм хурд олуулсан жишг байдаг. Гэх мэтлэн зөвхөн одоо суглаа гэлтгүү өөр одоо бус одоо буян хатан ийм одоо механизмуудыг ашиглах юм бас боломж байна гэж бодож байна. Нөөтийн урамшууллын систем хэрэгжээ 5 дахь жил тгээ зулгаж байна. Иргэдийн үед сар бүр суглаа явуулахыг эсэргүүцсээр ирсэн үүний оронд буцаа олголтын хувьмжийг нэмэгдүүлэх санал гаргадаг юм аа. Иймд олон нийтийн шүүмжлэл дагуулж буй суглаа явуулах заалтыг өөрчлөх саналаа шудраг орцтой хэрэглэгчийн төлөө газраас шадар сайдд өргүүлэхээр болжээ. Ер нь нөөтийн суглаанаас үүдэлтэйгээр нийгэмд зарим буруу зүйл тогтсон байна. Тухайлбал сошиал орчинд азтан шалгаруулах суглаа явагдаж иргэд олноор хохирсан талаарх гомдол тасархаа үүжээ. 2% буцаа олголтыг бол тодорхой хэмжээнд бид нар нэмэх ёстой гэж харж байгаа. Одоо 4% ч юм уу 5% авчих ёстой гэж харж байгаа. Энэ бол бид нар эдийн засгийн тооцоолуудыг бүгд нь хийж байгаа. Тэгээ үүнийхээ дагуу бол бид нар бүх эдийн засгийн тооцоолуудаа дуусгаад албан ёсоор хөрвүүлж өгнө л гэсэн үг. А 3-р шалтгаан нь бол дагаад маш их хэмжээний одоо суглаа явдаг болчихсон. Иргэд өөрсдөө албан байгууллагууд, бус телевизүүд хүртэл явуулдаг болсон. Тэн дээр маш их хэмжээний одоо хэрэглэгчийн хохирлттой холбоотой асуудлууд яригдчихж байгаа. Шалгагдчих байгаа. А үүн дээр одоо жишээлх юм бол юу гэдэг 10 сая төгрөгийн автомашиныг 50-60 сая төгрөг хүртэл цуглуулад нэг ацтанд ац олгож өгч байгаа. Ийм процессыг хүртэл шалгагдчих байгаа шүү дээ. Нөөтийн суглаанд жил бүр 15-17 тэрбум дөрөв төсөлдөг нэ. Тэгвэл суглаанд ийм хэмжээний мөнгө төсөлж байхаар иргэд болох буцаа олголтыг нэмэгдүүлэх нь чухал юм аа. Суглааг анх нөөтийн баримт хэвлэх цэгийн тоог нэмэгдүүлэх хөшүүрэг болгон хуулинд тосгосон юм аа. Тэгвэл одоо иргэд баримтаа шаардаж бүртгүүлдэг ус учраас заавал суглаа явуулах шаардлагагүй. Үүний оронд суглаан зарцуулж байгаа мөнгөөр иргэдэд буцаа олголтыг нэмэгдүүлэх нь зүйтэй гэж үзэж байна. Улсын хурлын дараа